Нэгсэн хожилттой, нэг хожигдолтой 27 оноотойгоор эрхлээ бүгдийг хүснэгтэд тэргүүлж байгаа бол Хичин ДЖ 8 хожилтойгоор хүснэгтэд тэргүүлж байна. Гоё пас. Энхболсон ганцхан алдаа гарч ирлээ. Хүрэлцээд Энхболсон тоглолтод оноо авлаа. Гол хаалаа Нарангуй. Энхнарангийн довтолгоо хаалтаас гаргасан. 4 онооны тэргүүлэл. Энхнарангийн давуу талд. За арын 2 дахь тоглогч дундуур давуу бөмбөг унагчдад Ганболдын Энхнаран. Пас алгаа хашгаа өрөнгө. Эрик явлаа. Чигүүсээс хоёр алдаас болтуус. Тэгээ Өрөнгөн бүрдээс Өрөнгөн 39-аас Өрөнгөн Уянга сумаас гэдэг ер нь одоо Өрөнгөн тоглогч олонтой баг л та. Хашгин Өрөнгөн. Бүрэлдэхүүний дийлэнх нь бас лигт олон жил өрсөлдсөн тоглогч харагдаад байна. Довтолгооны бөмбөг талбайн гадна унсан. 10 Бинвагийн хоёр дахь давлалт. Нарангуагийн 8 довтолгоо гарч ирлээ. Шизэкү Нарангуа гэсэн гаршил. Оноо өрчилсөн. Онооны цаг 4-5 болгож өрчиллөө. Халиун заяаг довтолгоо. Зөвхөн голын ашиггүйгээр ард урдгүй давуу талтан дээр хамгаалалтан дээр сайхан тоглодог учраас давуу тал аваад байна. Хөрөлжүүлэн инх хүсэн давалт гүйцэтгсэн. Ард талаа Эрика Цагаан хүчрийн хонгор зул эргэ талбайд орсон. Хонгор зулын довтолгоо, хонгор зул дээр Нарангуагийн хаалтагдсан. Нарангуагийн хаалтны гарлагаад хилчийн талбайд унж байгаа бөмбөг. Энх нарангаар хурц явлаа. Шизүкүгийн давлалт. За хонгор зулын анхаарал сул байсан уу. Сосор урмын хувьд 2019 21 оны лигүүдэд дараалан үндсэн лиг нэмсний шилдэг хамгаалагчаар шалгарч байлаа. За Биногийн тоглолч нь гараас тун гоё гарч байна да. Сул аваад ирлээ. Багийн 9. Энх нарангийн давлалт. Хонгор зулын довтолгоо. Хаалт захиалгаа юугийн лигүүдэд тоглож ирсэн туршлагатай холбогч байна. Маркинзе Биногийн хувьд Косово, Франц, Тайланд, Пуэрто Рико тоглож ирсэн байна. Хашгын өрөн өглөө ойлгогдогч. Тоон дээр ороод ирсэн бүрэлдэхүүний бас нэлээд ашигласан тоглолт харагдаж байна. Орд голын хаагчийн байр дээр Афинаг орууллаа, Хүслэнг орууллаа. Хичин дижи. Асакагийн довтолгоо Тамара Асака шийдвэрлэх 3 дахь хэдэн тоглолт. За давуу талд оноо гарчлаа. Давуу тал хийжлээ.